улсын хурлаас 2021 оны 4-р сарын 29-ний өдөр баталсан Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуульд Монгол улсын ерөнхийлөгч 2021 оны 5-р сарын 6-ны өдөр бүхэлд нь хориг тавьсан. Хууль зүйн байнгын ороо Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгэн тухай хуулийн 88-р зүйл заасан журмын дагуу 2021 оны 5-р сарын 19-ний өдрийн хуралдаанаараа Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг хэлцлээ. Байнгын орооны хуралдаанд Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга шижир танилцуулсан болно. Байнгын орооны хуралдаанаар Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг хэлцэх үед улсын хурлын гишүүн Алтан Уяг Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуульд Монгол улсын ерөнхийлөгч хориг тавьсантай холбоотой хуулийн үйлчлэл түдгэлзэх хэсэг талаар асуулт асууж хариулт авсан болно. Монгол улсын хурлын гишүүн Жэс Хуатар Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт нийцүүлэн Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийг баталсан бөгөөд үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийн дагуу Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах нөхцөл үүссэн талаар санал хэлсэн болно. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүд санал нэгтэйгээр буюу 100% сандлаар Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хууль бүхэлд нь тавьсан Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг хүлээн авах боломжгүй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм бишүүдээ Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хууль бүхэлд нь тавьсан Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг хэлцсэн талаар хууль зүйн байнгын орооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа. За энэ үг танилцуулж яхад энэ хамгийн гүшүү яасыг босч явж байна. Энэ бүх танхимыг харж байгаа шүү. Суудалтаа суугаараа энэ хамгийн гүшүү. Тэр үндсэн хуулийн танхим тэр утсаар яасыг ярьж байна тэр. Нэрийн дуртай байл тэр. За ажлын хэсгийн гүшүүдийг танилцуулъя. Ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга улсын хүүгийн шижир. За ерөнхийлөгчийн аюулгүй байдал батлан хамгаалахын бодлогын зөвлөх Лусан Вандынгийн болд ерөнхийлөгчийн байгаль орчин хөдөө аж ахуйн бодлогын зөвлөх Санжвтов, ерөнхийлөгчийн улс төрийн бодлогын зөвлөх Ламба. За ерөнхийлөгчийн хориг болон байнгын орон санал дүгэлтэд холбогдуулан асуулт асуух улсын хурлын гишүүд байна. За дандны мөчнөр таслалаа. Танхимуудаас алга. За ингээд нүгээр тасалчих. За шинэ мандаа ачаач шүү. За энэ ерөнхийлөгчийн хоригийг бол зарчмын хувьд дэмжиж байгаа. Энэ ерөнхийлөгчийн хориг дээр тавигдсан энэ үндсэн хуулийн цэцгийн шийдвэрийн дагуу Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулсан байгаа. Энэ хуулийн үйлчлэлийн тухай асуудал өнөөдөр нэлээд маргаан дагуулж ер нь үндсэн хуулийн хямралт байдлыг ч бий болгосон. Хууль шүүхийн өмнө тэгш байх, хууль дээдлэх зарчим алдагдсан ийм асуудал байна. Тийм учраас энэ 2021 оны 4 сарын 29-ний өдөр батлагдсан ерөнхийлөгчийн сонгуулийн тухай энэ хуулийн үйлчлэл хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа юу гэдэг талаар хууль зүйн байнгын хороо ерөнхийлөгчийн тамгын газраас асууя. Хууль зүйн байнгын хороонд дарга сандгийн бямцагт юу асуусан бэ? Хууль зүйн байнгын хороо тамгын газар хоёроос хуулийн газар. За ачааг шинэ асуулт нариулъя. Хориг тавихаар хууль төдгөлцөхүү гэж асуусан тийм ээ. Тэгэхээр хориг тавьсан тохиолдолд хэрэв хууль үйлчилж эхлэхгүй бол хуулийн үйлчлэх хугацаа эхлэхгүй байх үед хориг тавигдсан бол төр төдгөлцдөг юм дэгийн зохицуулалттай энэ үед ашиглагдчих байгаагүй юм байна лээ. За хууль үйлчлэл эхэлснээс хойш хориг тавьсан тохиолдолд бол бас нэлээ олон байдаг. А тэр тохиолдолд ерөнхийлөгчийн хориг бол хуулийн үйлчлэл зогсдоггүй ийм одоо улсын хурлын
чуулганы уралдаан нэгийн тухай юм зохицуулалтаа. Тэгээ энэ хөрөндөө үсэх юм бол 4 сарын 29-ний өдөр улсын их хурл ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлтийг баталсан. 4 сарын 30-ний өдөр өс үйлчилж эхлэхээр баталсан байгаа. За 20 бол 5 сарын 6-ны өдөр тавигдсан. Тийм болохоор одоо хуулийн үйлчилж зогсохгүй. За 4 сарын 30-ны өдөр баталсан хуулиар Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн одоо бүртгэлийн үйл ажиллагааг сонгуулийн ерөнхий ороо Монгол Улсын үндсэн хууль болон Монгол Улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн дагуу сонгуулийн хуулийн дагуу зохион байгуулж явуулсан юм байна лээ. За баярлалаа. За 92 үлтийн үгэн шийдэл ерөнхийлөгчийн нугаа зандах. За бямцаг шин ачаа гэсэн асуултанд хариулъя. За ерөнхийлөгчийн хориг бол өөрөө нэг талаас улсын хурлаас баталсан хууль болон бусад шийдвэрийг хүчин төгөлдөр үйлчилж эхлэхээс өмнө буюу одоо энэ хууль хүчин төгөлдөр одоо үйлчилж эхлэхээс өмнө анхаарах ёстой, засаж залруулах ёстой, за мөн магадгүй алдаа гарсан бол тэр алдааг одоо эргэж харах ёстой юм боломжийг одоо их хурд олгож байгаа нэг талаас их хурлын шийдвэрийг бас хинж байгаа ийм одоо зүйлүүдийг бол та бүхэнд бас анхаарах хэлэх гэсэн. За энэ бол өөрөө үнийг нь эргээд улсын хурлд хэлцдэг нь өөрөө бас энэ үнэн одоо ерөнхийлөгчийн хоригийн буюу энэ хуулийн одоо гол үндсэнд одоо зарчим оршд юм а. Тэрнээс биш хуулийг хэрэгжиж эхэлснээс хойш ерөнхийлөгч бол хориг тавьдаг биш. За энэ бол үндсэн хуулийн дээр ч байгаа. Улсын хурлаар балцаж батулж одоо хэлцэж шийдсэн хуульд ерөнхийлөгч одоо 5 хоногийн одоо ёсчилж ирүүлснээс хойш 5 хоногийн ажил 5 хоногийн дотор хориг тавих ёстой. Ерөнхийлөгчийн хоригийг хүлээж авснаас хойш мөн хүлээж авсан аваагүйс хойш энэ хууль өөрөө хүчин төгөлдөр үйлчлэлт юм а. Тэгэхээр одоо энэ болоод байгаа үйл явдал бол өөрөө ерөнхийлөгчийн сонгуулийн одоо үйл явцтай холбоотой бас тайлбарлаад байгаа. Монгол улсын ерөнхийлөгч